За, энэ 126 гишүүнтэй шинэ парламентын хувьд, за, өмнөх бас хамтарсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд ч гэсэндээ бид өнгөрсөн 20 30 жилийн туршид бугшсан олон асуудлуудыг шийдэх, за, тэр дундаа одоо яг өнөөдөр яригдж байгаа Улаанбаатар хотын агаарын бохирдол, утааны асуудлыг бүрэн шийдвэрлэх бас нэг юм улс төрийн зориг гаргаж байгаа болов уу гэж бас найдаж байна. За, тэр утгаараа ч тэр 2025 оны 6 дугаар сарын 5-нд улсын хурлаас 53 тоот бас нэг тогтоолыг баталсан байгаа. Өөрөөр хэлбэл, энэ улсын хурал шатараасан байдлаар засгийн газар чиглэл өгөх, за, одоо бас үйл ажиллагааны хөтөлбөр төсөв тусгуулах замаар удааг 3 жилийн дотор бүр мөсөн одоо бас алга болгох ийм зорилтуудыг дэвшүүлээд ажиллах шаардлагатай байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ 6 дугаар сарын 5-ны өдөр батлагдсан 53 тоот тогтоолоор бид ямар зорилтууд бас дэвшүүлсэн бэ гэхлээр 3 жилийн дотор нийслэл болон төвлөрсөн суурин газрын агаарын чанарыг Монгол улсын стандартын жилийн дундаж үзүүлэлт бүрэн нийцүүлэх зорилт бас дэвшүүлсэн байж байгаа. За, мөн түнчлэн төсвийн хөрөнгөөр зуух, яндан, түлш зэрэг агаарын бохирдлын эх үүсвэрийг санхүүжүүлэхгүй байх ийм одоо зарчмын буюу одоо ийм үзэл санааны шийдвэрийг бас гаргасан байж байгаа. За, үүнтэй холбоотойгоор орчны бохирдлыг бууруулах үндэсний хороог ерөнхий сайд өөрөө ахалж бас ийм улс төрийн манлайл үзүүлээд ажиллах ёстой гэсэн ийм үүрэг чиглэлүүдийг бол өмнөх тогтоолоор засгийн газарт бол өгсөн. За, өнөөдөр Лувсан жамц гишүүн тэргүүтээ ажлын хэсгээс оруулж ирж байгаа ногоон санхүүжилтийн тогтоол бол одоо бас араас нь, за, хэрв бид нар зуух, яндан, одоо түлшинд мөнгө зарахгүй бол юунд мөнгө зарах вэ гэдгийг бас илүү тодорхой болгож байгаа ийм тогтоол байгаа даа. А тэгэхээр яах вэ гэхлээр, за, одоо дулаалгынхаа арга хэмжээг авъя. За, эрчим хүчний одоо халаалтын асуудлыг шийдье гэдэг байдлаар Улаанбаатар хотын одоо утаанаас ангижрах юм төлөвлөгөөнүүд бол ингээд шатараасан байдлаар боловсруулагдаад явж байгаа. Гэвч харамсалтай нь улсын хурал дээр ийм улс төрийн шийдвэрүүд гараад байхад нийслэл хотоос гаргаж байгаа шийдвэрүүд бол одоо бас уялдахгүй байгаа даа. За, тухайлах юм бол сая 2025 оны 6 дугаар сарын 13-нд нийслэлийн засаг даргын тамгын газраас урд хөршөөс энэ хөхтнүрс гэж нэрлэгдээд байгаа хагас коксжих түлш 226 тэрбум төгрөгөөр худалдаж авах юм тендер зарлчаа сууж байгаа маа. Өөрөөр хэлбэл, эх жил ахаад бид нар төсвийн мөнгийг агаарт хийсгэх буюу 226 тэрбум төгрөгөөр коксчих нүүрс урдаас худалдаж авч ингэж түлэх юм байна л да. Тэгэхээр одоо ингээд энэ улсын хурал дээр явж байгаа бодлого, энэ засаг дээр гарч байгаа бодлого чинь ерөөсөө бас уялдахгүй байна гэж хэлмээр байгаа даа. Тэгэхээр саяны миний дурдаад байгаа энэ 53 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангаж ажиллахыг бол одоо засгийн газар буюу одоо ерөнхий сайдаас бас шаардмаар байгаа даа. Тэгээ өнөөдөр бол одоо энэ ч сайднараас бас хэн ч алга. Яагаад энэ одоо нийслэлээс ийм зөрүүтэй бодлогууд яваад байгаа юм бэ? Яахлаарэ бид нар 230 тэрбумаар одоо бас гаднаас нүүр судалдаж авах хэрэгтэй юм бэ? Хэрвээ энэ 230 тэрбумыг одоо энэ Лувсан жамс тэргүүтэй гишүүдийн яриад байгаа энэ дулаалга бөгөөд халаалтыг, халаагуурыг санхүүжүүлэх аянд зарцуулах юм бол магадгүй бид нар ахаад даруй 20 30 мянган айлыг энэ жилдээ багтаагаад яндангуй болох боломжтой болно. А гэтэл энэ бодлого бас хэрэгжихгүй байгаад байна. Тэгэхээр энэ сайднараас бол энэ тодорхой асуудлуудыг бас асуумаар санагдаад байна. Тэгээд харамсалтай нь бол энэ одоо хинч бас байхгүй л байгаад байна. Их хурлын дарга, хэнээс асуух уу? За, ажлын хэсгийн дарга хариулна да. За, жаргалан гишүүндээ баярлалаа. Та бас энэ тогтоолын төсөл дээр бодиттой саналуудыг хэлж өгсөн, тусгасан. 6 сарын 5-нд батлуулсан бас 53 дугаар тогтоолын төслийг боловсруулахад манлайлж ажилласан, баярлалаа. Яг таны хэлж байгаачлан бидний энэ хоёр тогтоолын төсөл бол хоорондоо уялдаад явна. Хамгийн сүүлийн асуултын хувьд бол бид нэгэнт мэргэжлийн бөгөөд ялангуяа нийгмийн асуудал бодитойгоор, ойлголттойгоор зөв шийдлийг санал болгоод явж байгаа улсын хурлын гишүүд цаашдаа засгийн газрын үйл ажиллагаа, нийслэл, дүүрэг, аймаг, сумдын засаг захиргааны байгууллагууд дээр яг энэ дулаалгыг хэрэгжүүлэх ёстой ганцхан л төлөвлөгөөтэй, ганцхан бодлоготой бариад түүндээ уялдсан ажлыгаа хэрэгжүүлээд явах ёстой. Энэ талаар мэдээллүүдийг хувийн арилжааны банкуд болон дулаалгын ажил гүйцэтгэдэг, ногоон суц барьдаг тийм аж ахуйн нэгжүүдэд мэдээллийг зөв олгох. Хамгийн гол нь иргэдэд бас зөв мэдээллийг түгээж засгийн газар болон төрийн төвшөнд бол бүгд нэг чигт харж байгаа юм байна гэсэн ойлголтыг үүсгэж явах нь бол нэн чухал гэж бодож байгаа болохоор энэ тал дээр цаашдаа Нийслэлийн хөгжлийг дэмжих бүлгийн гишүүний хувиар бас хамтраад зөв чиглүүлээ залаад, бурууг нь засаад, зөвийг нь дэмжиж явъя гэсэн тийм санаачлагтай байна.